Би мал эмнэлгийн үргэлжлэнгийн вирус судлалын лабораторийн эрхлэгч Болбаатар байна. Би өнөөдөр та бүхэнд галзуу өвчний талаар мэдээлэл хүргэх болно. Галзуу өвчин гэдэг нь төв мэдрэлийн тогтолцоог сонгомлоор гэмтээдэг, вирусээр үүсдэг зоонозын хурц явцтай өвчний нэг байгаа. Зоонозын өвчин гэдэг маань мал амьтнаас хүнд халдвар дамжуулж эмгэг үүсгдэг өвчнийг хэлдэг. Галзуу өвчний вирус нь рhabдовирусын овгийн лиса вирусын төрлийн вирус байгаа. Энэ маань мэдрэлийн судасанд орсон тохиолдолд өдөрт 110 мм-ийн хурдтайгаар тархи руу дөхдөг байгаа. За энэ өвчний нууц үе нь хадсан амьтны эмнэлзэн шинж тэмдэг нь аль үе шатандаа явж байгаагаас хамаардаг. Тэрнээс гадна хазуусан шархан нь төв мэдрэлийн системд хэр ойрхон байна. Тэрнээс гадна шүлсэн дагуулж байгаа вирусын хэмжээ зэргээс хамаарч нууц үе нь 90 хоног хүртэл үргэлжиж болдог. Зарим тохиолдолд 6 сар хүртэл үргэлжлэх тохиолдол байдаг байгаа. За галзуу өвчний байгаль дээрх халдвар дамжуулдаг гол амьтад нь манай орны хувьд зэрлэг махчин амьтад байдаг. Хамгийн гол амьтад нь бол чон, үнэг, хярс зэрэг амьтад байгаа. Галзуу өвчний халдварыг мөн тухайн вирусээр халдвар авсан бүхэл төрлийн хөхтөн амьтад халдварын их уурхай болж болдог байгаа. Үүнд 5 хушуу мал маань орно. Мөн дээр нь хөхтөн амьтан гэдэгт маань бүлээн цустай шуурнаас бусад бүхэл амьтан орно шүү дээ. Энэ мал амьтны сэг зэмэнд 90 хоног хүртэл хугацаанд 1 метрийн гүнд булсан 1 метр хүртэл гүнд булсан мал амьтны сэгний тархинд 5-7 хоног хүртэл өвчлүүлэх чадвараа хадгалдаг байгаа. Гэсэн хэдий ч халдваргүй төрлийн бүхэл төрлийн бодисонд маш мэдрэг ийм вирус байгаа. За өвчний эмнэлзэн шинж тэмдгийн хувьд бол үндсэндээ илэрх шинж тэмдгээр нь 3 ангилдаг байгаа. Эхнийх нь бол өвчний өөрчлөлт үе гэж явдаг. Өвчний өөрчлөлт үе гэдэгт бол тухайн амьтан маань маш цочромтгой болох, халуурах, мөн хазуулсан хэсгээр нь ирвэнэх, зарим тохиолдолд үеийн өвчин мэдээ алдах, хөлрөх зэрэг ийм өвөрмт бус шинж тэмдэг үзүүлдэг байгаа. За дараачийн хамгийн цочромтгой үе гэж хэлдэг. Энэ үед нь вирус маань хаана очсон байх вэ гэхээр тархинд хүрээд тархийг өвчлүүлсэн энэ үедээ давцдаг. Энэ та бүхэн өвчлсөн мал амьтны тархинд галзуугийн вирусыг харж байна. За энэ та бүхэн хазуусан шархны хамгийн ойролцоох мэдрэлийн судас руу галзуугийн вирусын нэвтрэн орж байгаа бодит зургийг харж байна. Ингэж мэдрэлийн судас руу нэвтрэн орсныхаа дараа энэ галзуугийн вирус маань нугас руу улмаар тархи руу өдөрт дунджаар 100-аас 110 мм-ийн хурдтайгаар явдаг байна. Галзуурсан нохойн ирүүний булчин саажж шүлсэн гоожж байгаа бодит зургийг харж байна. Энэ амаа хамхих ямар чадваргүй болсон учраас энэ шүлсэн ингээ гадагшаана ингээ гоожж та бүхэн харж байна. Энэ үед л шүлсэнд маш хэмжээний вирус агуулж байгаа гэсэн үг. За энд мөн галзуурсан үхрийн амнаас мөн шүлс гоожж байгааг та бүхэн харж байна. За энэ та бүхэн галзуурсан буюу яг тэр эмнэлзэн шинж тэмдгийнхаа 2 дугаар хэсэгт тэр цочромтгой үе шатандаа орсон үнгийг харж байна. Энэ маань хүн амьтнаас айж тэгээ зүгтах ямар ч мэдрэмжгүй болчихсон. Яг саажилтын өмнөх шатанд байна л да. Энэ бол яг энэ булчин сааччихсан. Тэгээд яг ийм өөрийн мэдрэлгүй болцсон байгаа байдлыг та бүхэн энд тодорхой харж байна. За энд та бүхэн саажилтын шат буюу хамгийн сүүлийн шатандаа орсон үхлийн дөнгөж өмнөх шатанд очсон нохойг харж байна. Энэ маань амьсгаадж байгааг та бүхэн бол харж байгаа. Энэ маань бүтэлтийн байдалд орсон байна гэсэн үг. Өрчсний булчин бүх эргэтэнгүүд саачсан хөдлөх ямар ч боломжгүй. Ингээ ирүүн ингээ задгаа унчихсан. Доошоо шүлсэн зөндөө гоojсон байгааг та бүхэн харж байгаа. За энэ та бүхэн галзуурсан яг нохоо амнаас нь шүлс гоojж байгаа хэсгийг харж байна. За та бүхэн ямар маягаар хүн халдвар авдаг вэ? Энийг ийм анимашнаар үзүүлж байна. За галзуурсан нохоо хүүхдийн хөлийг хазж байна. За энэ үед шүлсээр маш хэмжээний вирус шарханд орсон байна. За энэ вирус маань мэдрэлийн судас руу очиж орох ёстой. Гэхдээ энэ тохиолдолд зөвхөн бүтэн байдал нь алдагдсан арьсыг галзуу нохоо долооход хүртэл энэ галзуугийн халдвар авах бүрэн боломжтой байгаа. За мөн л адилхан шүлсээр вирус дотгошоо нэвтэрч мэдрэлийн судас руу орж байгаа. Аль ч тохиолдолд
хүн өвчин авах боломжтой гэсэн үг. Зөвхөн хазуулаад биш. Тэр бүрэн бүтэн байдлыг алдагдсан арьсыг одоо галзуурсан амтнд 7 хот хүртэл одоо халдвар авдаг гэсэн үг байгаа. За энэ одоо мэдрэлийн эсийн одоо цитоплазм дотор оронгуудаа энэ маань яаж энэ вирус маань одоо хуваагдаж олширч байгааг та бүхэн харж байна. За дараачийн мэдрэлийн эс рүүгээ явж байна. Яг хазуулсан хэсгийн одоо мэдрэлийн судсаар одоо дээшээгээ одоо нугас руу дамжиж байна. Энэ маань өдөрт одоо мэдрэлийн судсанд нэг л орсон бол энэ өдөрт одоо 100-аас 110 мм-ийн хурдтай одоо тархи руу дээшлдэг байгаа. Энэ маань одоо нугасаар дамжаад одоо яг тархинд хүрч байна. Тэгээ тархинд очиж одоо үржиж олширсны дараа буцаж дотор эрхтэн рүү тардаг байгаа. Энэ үед одоо шүлсээр одоо галзуугийн вирус гадагшлах бүрэн боломжтой гэсэн үг. Мөн дотор эрхтэн одоо тэр буйлд бөөр хүртэл одоо өвчлөдөг байгаа. Саажилтын үе шат гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр одоо өвчний булчингууд болон тэр доод үе хүн дээр бол хөл тийм ээ. Мал амтан дээр ч гэсэн одоо тэр яг мөч нь одоо саажиж эхэлдэг байгаа. Тэгээ явандаа ингээд саажилтаас болж одоо өвчний булчин ажиллахгүй, уушиг маань ажиллахгүй болсонтой холбоотойгоор одоо дутамгчлалын буюу одоо хүнд бүтэлтээс болж одоо тухайн өвчсөн амтан нас бардаг байна. Одоо би та бүхэнд хоньны цэцэг өвчний талаар товч мэдээлэл өгнө. Хоньны цэцэг өвчин нь өндөр халуурах, арьс сарс бүрхүүлд цэврүүд гөвдрүү үүсэх, дотор эрхтэнд өрөвсөл үүсэх шинж тэмдгээр илэрдэг мөн л хурц явцтай өвчин байгаа. Энэ маань одоо олон улсын дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын одоо А листэнд орсон өвчний нэг байгаа. Энэ маань одоо pox вирусын овгийн capripox төрлийн вирусээр үүсгдэг харьцангуй том вирус байдаг. Энэ маань 300 нанометр орчмын хэмжээтэй ийм вирус байдаг. Гадаад орчинд харьцангуй тэсвэртэй. Энэ маань одоо 2 жил хүртэл одоо гадаад орчинд одоо өвчлүүлэх чадвараа хадгалдаг байгаа. Ялангуяа өвчлөөд идгэрсэн одоо мал амьтны одоо өвчнөөсөнд бүр 2 сар хүртэл хугацаанд өвчлүүлэх чадвараа хадгалдаг ийм вирус байгаа. За энэ өвчин маань одоо ямар маягаар халдвар дамжуулдаг вэ гэхээр өвчлсөн амьтны одоо хонь ямаал өвчлөн мэдээж энэ дээр хоньны цэцгээр бол ямаа өвчлөдөг, ямааны цэцгээр бол хонь өвчлөдөг ийм нэг онцлогтой байгаа. За хоньны цэцгийн вирус маань одоо ямар замаар халдвар дамжуулдаг вэ гэхээр өвчлсөн хоньны шээс бас одоо нус, нүднэс, шүлс мөн тэр би ялангуяа тэр өсгөө газруудаар одоо яар шарах гарсан тэр ховхорсон хатсан хогжруу нь одоо орчныг бохирдуулдаг байгаа. Хоньны цэцгийн хувьд биокомбинат одоо тэр эсийн өсвөрийн одоо вакцин үйлдвэрлэдэг байгаа. За энэ та бүхэн одоо цэцгийн вирусын одоо электрон микроскопоор авсан зургийг харж байна. Одоо харьцангуй том вирус, бус вирусуудыг одоо ДНХ агуулсан 300 нанометр орчмын одоо урттай ийм вирус байгаа. За энэ та бүхэн одоо цэцэг өвчний одоо хамгийн ихний үе шатанд илэрдэг одоо энэ цэврүүт гөвдрүүнүүдийг одоо харж байна. Энэ ямааны одоо хонь ямааны одоо аль алин дээр нэг адилхан шинж тэмдэг үзүүлдэг. Одоо энэ яг энэ жавж хэсэгт нь одоо гарсан гөвдрүү та бүхэн харж байна. За энэ маань нөгөө гөвдрүү маань одоо томорч байгаад одоо ингээд яг хогж руу одоо 5 тогтоод одоо ингээд яг хохорч унахад бэлэн болсон байгаа байдлыг одоо та бүхэн харж байна. За энд бол яг тэр хогж руу унтсны дараа яршсан байгаа байдгийг та бүхэн харж байгаа. За энэ маань одоо арьсны одоо яг өсвүү хэсэгт одоо яг ихэнх үедээ одоо ийм улаан өнгийн ийм гөвдрүү үүсдэг байгаа. За одоо нөгөө гөвдрүү маань одоо ингээд хагарах шатандаа орсон байгааг та бүхэн харж байна. Одоо энд одоо тэр ингээд хагараад ингээд ихсэн байгааг та бүхэн харж байна. За энэ маань одоо нөгөө шингэн маань одоо үндсэндээ хагараад яршаад түрүүний тэр та бүхэн амны хэсгээр харж байсан хар болцсон байсан. Тэгээд тэр ярсан хэсэг маань одоо хохорж унсны дараа арьсан дээр одоо ийм хар өнгийн одоо ийм тол бүсдэг байгаа. Энийг одоо монголчууд дээр байс одоо хар цэцэг гэж нэрлэдэг байсан байна. За энэ та бүхэн одоо суг цавны хэсгийг одоо та бүхэн бол харж байгаа бах. Одоо ус багтай хэсгүүдээр одоо тэр арьсанд одоо ямар гөвдрүү үүсч байна гэдгийг одоо та бүхэн ерөнхийдөө тарж олно. За энэ сүүлний дотор тал байна. Одоо энэ нөгөө манай монголчууд одоо нохой сүлт гэж хэлдэг хань байна. Одоо меринос
хоньны цэцэг дээр бол ямар ч тийм эвлэхний боломж байхгүй. Энэ маань вирусын өвчин учраас зөвхөн вакцин тарьж иж л аврагдана. Гэхдээ нэгд энэ шатанда очисон одоо хонь малыг бол устгахаас өөр авах. За энд одоо та бүхэн түрүүн би бас ярьсан уушгинд хамгийн өвөрмөц шин тэмдэг гарч ирдгээ гэж. Одоо энэ задлан хийгээд харангууд уушгины гадаргууд дээр одоо ямар шин тэмдэг илэрч байгааг одоо та бүхэн харж байгаа. Энэ цагаан тавднууд маань одоо өвчний вирусээс болж одоо энэ өвчл буюу одоо некроз үүссэн байгааг одоо та бүхэн харж. Одоо энэ цагаан тавднууд бол бүгд энэ дотор идэвхтэнд үүсэж байгаа некрозууд байна. За энэ тэгэхэд одоо гүзээний одоо сэмжийг хуулаад авсан гүзээний гадаргууд дээр хүртэл одоо энд одоо энэ цагаан өмний толбнууд одоо тэр өвчл одоо некроз үүссэн байгааг одоо та бүхэн харж байна. За одоо энэ нөгөө саяны гүзээг одоо ингээд юу ясны дараа одоо доторх агуулмжийг нь сэвсийг нь авцсны дараа гүзээ ингээд тавиад үзэхэд одоо нөгөөх маань ийм цагаан зүйлүүд маань одоо өвчлүүд маань ийм том хэмжээтэй тэгээ ийм овойтсон байгааг одоо та бүхэн авч байна. Тэгш гадаргуудыг тавингууд одоо ингэж харагдаж байна. За одоо энэ жижигэн цагаан эднэр бол одоо нөгөө энэ маань одоо нөгөө сархинаг байгаа. Одоо үндсэндээ хэвэгч мал одоо хонь ямаа маань хэвэгч мал учраас одоо үндсэндээ 4 ходоттой амтан гэж явдаг шүү дээ. 4 ходоодны гүзээ маань хамгийн том нь тийм ээ. Одоо энэ сархинаг гэдэг маань бас нэг уртур ходоод шүү дээ. Тэгэхээр энэ маань одоо бас мөн одоо энэ салбангууд дээр одоо ийм өвчлсөн некроз үүссэн байгааг та бүхэн харж байна. За энэ одоо жишээлбэл бөөрийн гадаргуун дээр бас яг адилхан. Ийм цагаан өнгийн одоо ийм. За энэ би түрүүн та бүхэнд хэлсэн манай Монгол улсын одоо төрийн өмчт одоо биокомбинат гэж газар байгаа. Энэ маань одоо хоньны цэцгээс сэргийлэх одоо амьд вакцин. Одоо энэ эсийн анхдагч сүрт одоо хийж одоо үйлдвэрлэдэг байгаа. За энэ бол одоо ямааны цэцгийн одоо идэвхгүй жуулсан вакциныг харж байна. Хонь болон одоо ямааны цэцэг өвчин гарсан тохиолдолд одоо тэр тухайн сум багийн засаг даргаануудад аль хурдан мэдээлж одоо малын эмчнэрт одоо аль хурдан мэдээлэх хэрэгтэй. Эдгээр малын эмчийн одоо анхан шатны оншаа тэгээд улсын мал эмнэлэг ариун цэврийн төв лабораторийн одоо баталгаажсан оншин дээр үнэлж одоо засаг дарга маань одоо 20 цэрийн дэглэм тогтоодог байгаа. Мөн тэгээд өвчлсөн болон одоо өвчний шил тэмдэгтэй малыг одоо устгаж одоо тэр вакцины шаардлагатай байдаг. Ямааны цэцгийн хувьд бол яг адилхан шинж тэмдэгтэй боловч одоо үйлдвэрлэсэн вакцин маань одоо хогжрууд вакцин гэж одоо хэлдэг. Ямааг өвчлүүлээд одоо тэр үүссэн тэр хогжруугийн одоо цуглуулж одоо идэвхгүй жүүлсэн одоо ийм вакциныг манай улсад биокомбинат үйлдвэрлэдэг байгаа. За сайн байцгаана. Би одоо та бүхэнд бог малын мялзан төсөл өвчний талаар мэдээлэх болно. Энэ өвчин нь хонь ямааг өвчлүүлдэг вирусын гаралтай халуурах, аман дотор шахлаа үүсэх, цацаг алдах, дотор эргэтэнд үрвсэл үүсэх шинж тэмдгээр илэрдэг. Зарим тохиолдолд үхэл төрөх ийм өвчин байгаа. Энэ өвчин маань одоо парамиксовирусын овгийн морбили вирусын төрлийн вирусээр үүсдэг. Энэ маань амьсгалын замаар халдвар дамждаг өвчний нэг байгаа. Та бүхэн сайн мэдж байгаа одоо улаан бурхан, хүний улаан бурханы вирус байгаа. Энэ маань одоо мөн адилхан морбили вирусын төрөл байгаа. Үүнээс гадна одоо үхний мялзан, мөн нохойн годрог зэрэг өвчин одоо энэ овогт одоо багтдаг байгаа. Энэ өвчний одоо вирус маань одоо яаж тархдаг вэ гэхээр халдвар авсан малын нус, нулимс, баас, шээс мөн одоо цацаг алддаг гэсэн одоо нулимсаар дамждаг гэсэн. За энэ та бүхэн одоо бог малын мялзан төсөл өвчний үүсгэгч одоо парамиксовирусын овгийн одоо энэ морбили вирус одоо харж байна. Энэ маань одоо амьсгалын замаар халдвар дамжих бүрэн боломжтой ийм өвчин байгаа. За энэ өвчин маань одоо би дээр хэлсэн одоо 1942 онд анх Африкт одоо анх тодорхойлогдсон байдаг. Тэгээ Африкт 1970-аад оны хүртэл одоо Африкт одоо нийлэггүйдэд тархсан байсан. Тэгээ 90-ад оноос эхлээд одоо энэ маань одоо энэ ойрхот орнот тэгээд одоо цаашлаад одоо интегрүү дамжсан байгаа. Манай урд хөршил бол анх 2007 онд анх онцлогдсон байдаг энэ өвчин. Тэгээ манай орны хувьд бол энэ өвчин маань одоо энэ оны 2016 оны 3 сараас эхэлж одоо анх гарсан байдаг. За дараагийн зураг оръё. За энэ манай орны одоо тэр хятадын одоо уйгур Шинжаан буюу одоо тэр хятадын баруун хойд хэсгийн одоо хэсэгтээ одоо манайхан хилийн бомбтор хилдэг байгаа. Манай Ховд аймгийн одоо 4000 сумдаас анх энэ өвчин маань эхэлсэн. Тэгээ улмаар одоо Баян Улгийн увс завхан руу одоо 4 аймгийн одоо 15 орчим суманд одоогийн байдлаар дагсан байдалтай байна. За энэ та бүхэн одоо харж байна. Одоо энэ урал амнаас шингэн гоож нь
хамгийн тэгээд нулимс гоож гэсэн. Одоо тэг явандаа энэ маань одоо өтгөрөөд ногоорчдөг байна. Одоо тэгээ энэ маань өтгөрөөд ногоорчингууд яах вэ гэхээр хамар нь тагларчингууд нөгөө гоож байгаа нулимс маань одоо ингэж нөгөө энэ сувгаараа ингэж хамраар гоож чадхаа байна гэсэн үг. Тэгээд одоо гадагшаанаа гоож эхлэх гэсэн үг. Тэгээ гадагшаанаа гоож эхлэнгүүт энэ маань яах вэ? Нөгөө өтгөрсөн юм гадагшаанаа гоож нэг чинь үсийг нь байцалдуулаад хатаад эхэлнэ. Яг нь ялцгай зүйл дээр чинь нөгөө тоос шороо өтөг бууц ингээ очоонаа алдчихна. За ингээ нэг тоххойсон юм болох нь шүү дээ, тийм ээ. Эдгээр зүйлээрээ одоо орчныг бохирдуулсны дараа амьсгалын замаар одоо эрүүл мал одоо халдварах бүрэн боломжтой байдаг. Мөн контакт буюу одоо хавьтлын замаар одоо хонь юм маань одоо хашаанд одоо өөнөрө хашаатай байдаг учраас одоо зөвхөн одоо нэг хажуугаар өнгөрөхдөө одоо нэг салст бүрхүүлд нь хүрээд өнгөрөхтөл одоо энэ өвчний одоо халдварыг явах боломжтой байдаг. Энэ 2 сартаагаас 2 настай нас хүртэлх одоо ялангуяа өсвөр бага насны төл мал их өвчлөлийн үхлийн хувь бол харьцангуй өндөр байдаг ийм өвчин байгаа. Энэ өвчин бол ерөөсөө Монгол оронд одоо урд нь гарч байгаагүй анх удаа гарч байгаа өвчин байгаа. Энэ манай урд хөрсөдөл бол 2007 онд анх онцлогдсон байдаг. Тэгээ энэ хугацаанд одоо тэмцсэн боловч одоо үр дүнд хүрээгүй. Одоо тэгээ манай орны одоо энэ баруун талын одоо Ховд аймгийн дөрвөн мянгад сумдад одоо энэ оны 3 сараас эхэлж анх шинж тэмдэг илэрч эхэлсэн байдаг. Өвчний нууц үе нь одоо 3-аас 6 хоног орчим, зарим тохиолдолд 10 хоног орчим үргэлжиж болдог байгаа. Энэ өвчнөр бол хоньноос илүү ямаанд илүү хүнд тусдаг. Үхлийн хувь бол ямаанд илүү байдаг. Энэ өвчин илэрсэн үед одоо өргөн хүрээний одоо антибиотик хэрэгжилж одоо хам халдвараас сэргийлснээр одоо үхлийн хувийг бас бууруулах боломжтой гэж үздэг байгаа. Манай орны хувьд бол энэ өвчин үрдэн гарч байгаагүй гэж би дээрээсэн. Тийм учраас манай орны хувьд бол вакцин үйлдвэрлэдэг зүйл бол байхгүй. Одоо гадаад орноос вакцин холдож авч одоо хийхээс өөр аргагүй юм байдал үүсэж байгаа. Тэгээ онцлогооны хувьд бол манай улсын мал эмнэлэг ариун цэврийн төв лаборатори болон одоо манай мал эмнэлгийн үрээлэнгийн вирус судлалын лабораторийнхан бол онцлог бүрэн боломжтой байгаа. За энд одоо та бүхэн бас харж байна. Одоо энэ яг энэ ямаанд одоо энэ шинж тэмдгүүд их тод илэрдэг гэж байгаа. Одоо энэ яг энэ ногоорцсон. Одоо тэгээ ингээд энэ яар шарах одоо ингээд гарч эхэлж байгаа гэдэг та бүхэн харж байна. За одоо энэ нөгөө нүдэнд нь одоо үндсэндээ өрөвсөл үүссэн байгааг харж байна. За энд одоо та бүхэн одоо яар шарах үүсч эхэлсэн байгааг харж байна. Мөн одоо өтгөрсөн одоо тэр шар ногоон өнгийн одоо идэтэ энэ шиг болсон байгааг одоо та бүхэн харж байна. Одоо анхандаа шингэн гоож ирснээр сүүлдээ ингээд өтгөрөөд шар ногоон өнгөтэй болдог гэж байгаа. Тэр байдлыг одоо та бүхэн харж байна. За энэ та бүхэн одоо өвчний арай агсан шат буюу одоо энэ үндсэндээ ингээд эрүүг одоо ингээд заагаад харуулсан байгааг харж байна л да. Одоо энэ хилний гадаргууд дээр одоо ингээд цагаан өнгийн одоо нөгөө үхсэн одоо бүрхүүлийн эснүүд маань одоо ингээд хохирч байгааг та бүхэн харж байна. Тэгээ энэ мөн яг энэ амны хөндийн одоо дотор талаар одоо бас ингээд цагаан өнгийн одоо эпителийн давхар хуурч байгаа юм давхар одоо цагаан өнгөтэй харагдаж байна. Буйлны одоо энэ эпителийн эсүүд одоо ингээд хохирч байгааг та бүхэн харж байна. Энэ бол маш өвөрмөц шинж тэмдэг гэж байгаа энэ өвчний үед. Одоо энэ цагаан өнгөтэй ингээд нилэнхүүдээ ингээд хуурч ундаг байна. За энэ маань одоо уушгинд одоо ямар шинж тэмдэг илэрч байна вэ гэхээр одоо энэ уушиг маань одоо ингээд ерөнхийдөө анх бол ийм жижигхэн хатуу цагаан улаан өнгийн гөвдрүү үүсдэг гэж байгаа. Тэгээ явандаа ингээд нөгөөх маань ингээд томроод уушгийг нилэнхүүд нь хамарсан одоо ийм үхжилт үүссэн байгааг одоо та бүхэн харж байна. За энэ одоо уушгины гадаргууг одоо ерөнхийд нь өнгө нь яаж өөрчлөгдсөн байгааг одоо та бүхэн бас ерөнхийдөө харж байгаа. Энэ маань хоол тэжээл боловсруулах замын одоо энэ нарийн бүдүүн гидсний дотор ханы одоо тэр эпителийн тэр эсүүд маань одоо хохирдог. Мөн тэн дээр нь өрөвсөл үүсдэг гэж байгаа. Энэ өрөвслийн одоо энэ хамгийн гол шинж тэмдэг нь одоо энэ 90 дахин судал шиг ийм судал хэлбэртэй ийм цус харуулт үүсдэг гэсэн байгаа. За энэ бол мэдээж ийм болсон гидс дотор бол одоо угаасаа ямар ч хоол тэжээл боловсруулж чадахгүй. Байн гадагшаанаа одоо шингэний алдаастай жацаг алдсан байх хэвээр. Тэгээ энэ жацаг алдсаар бол одоо энэ хойтлын хэсэг нь бол тэр чигээрээ одоо битүү ингээд норсон байгаа гэдэг та бүхэн харж байгаа хаа. Тухайн бүс нутагт байгаа одоо бусад амьтад одоо үхэр өвчлөхгүй мөн адуу олон тэмээ өвчлөдгөө байгаа. Гэхдээ эдгээр амьтад маань одоо өвчний халдварыг бол ийш тийш нь тараах бүрэн боломжтой байгаа. Ийм учраас одоо хорио цэрийн дэглэм тогтоох шилжилтгөлтөөний хязгаарлах зайлшгүй шаардлагатай байгаа. Тэрнээс гадна өвчлсөн болон өвчний шинж тэмдэг ил үзүүлж байгаа мал амьтныг устгах мөн ялангуяа
бага өсвөр насны одоо төл малыг одоо вакцинжуулах зайлшгүй шаардлагатай байдаг. Сайн байцгаана. Одоо би та бүхэнд шүлхийн өвчнөс талаар мэдээлэх болно. Шүлхийн өвчин нь олон улсын мал амьтны халдварт өвчний А ангилалд багтдаг. Маш богино хугацаанд олон төрлийн мал амьтныг өвчлүүлдэг, эдийн засгийн асар их хохирол учруулдаг юм халдварт өвчин байгаа. Олон улсын одоо ангиллаараа бол энэ 20 цэрт өвчний нэг байгаа. Энд бол салаат хуруутан гэж бид бүхэн хэлдэг. Мөн салаат хуруутан бүх төрлийн амьтад үүнд гахаач огтно. Дээр нь зэрлэг амьтад цагаан зэр, бор гөрөөс, буг, хандгаа бүх төрлийн амьтад өвчлөдөг байгаа. Өвчний нууц үе бол 1-ээс 14 хоног орчим үргэлжилдэг. За энд та бүхэн шүлхийн өвчний вирусыг одоо та бүхэн харж байна. Энэ маань одоо коронавирусын овгийн автовирусын төрлийн вирус байгаа. Үндсэн 7 хвшилтийн вирус гэдэг гэж би түрүүн та бүхэнд хэлсэн. За энд та бүхэн одоо салаа туурайтай амьтын салааныгын хооронд одоо энэ цэврүү үүсч хагардаг гэдгийг одоо энд харуулж байна. Хүүтэн улиралд бол 6 сар орчим хуурай гадаргууд дээр одоо халуун улиралд одоо 14 хоног орчим одоо өвчлүүлэх чадвараа хадгалдаг байгаа. Гэсэн хэдий боловч энэ маань одоо халдваргүй зүйлэлтэнд ашиглагддаг бүх төрлийн хими бодиснд бол маш мэдрэг амархан итгэхгүйждэг ийм вирус байгаа. Энэ өвчнөр бол бүхэл гэрийн тэжээмэл болон зэрлэг бүх салаат хуруутан амьтад өвчлөдөг. За энэ та бүхэн одоо шүлхийгээр өвчсөн одоо гахайг харж байна. Энэ турууныхаа хооронд одоо тэр цэвэр үүсэд хагарцсан учраас одоо явж чадахгүй маш имзэглэж байгааг одоо та бүхэн харж байгаа бах. Энэ маань туурайныхын дээд ирэмгээр ч гэсэн одоо цэвэр үүссэн байгааг одоо та бүхэн харж байна. Яар шарах үүсчихсэн. За одоо тэр яг хооронд нь одоо үүссэн цэврийг харж байна. Маш нэмгүй хальстай юм усархаг. За энэ одоо туурайныхын дээд хэсгээр одоо бүгдээр ингээд цэвэр үүсчихсэн одоо ярсчихсан учраас энэ жин ихтэй амьтан учраас явж чадахгүй одоо ингээд хэвтцэн байгааг та бүхэн харж байна. За тэр энэ туурайныхын дээдлийн яг тэр арьстай нийлдэг хэсэг дээр нь одоо ингээд яарсчихсан. Одоо бүр зарим үед одоо энэ бүр туурай хурц ундаг шахуу байгаа. За энэ одоо гахааны одоо хоншоор хэсэгт одоо энэ цэврүү үүссэн байгааг та бүхэн харж байна. За энэ хөхнийхын толгойн дээр бас яг цэврүү үүссэн байгааг та бүхэн харж байна. Яг энэ түлэнхийнээс үүссэн юм шиг одоо ийм маш нэггүй айлстай их шингэнээр дүүрсэн ийм цэвэр үүсдэг байгаа. За энэ шүлхийн одоо үхрэнд үүсэх гол шинж тэмдгүүдийг одоо бас харуулъя. Энэ бол мөн одоо хилэн дээр юм гарсан учраас одоо гэж амнаас нь шүлсэн савирч байгааг одоо та бүхэн харж байгаа. За энэ хилэн дээр нь одоо маш өвчнөтэй одоо энэ гөвдрүү үүссэн байна. За энэ туурайныхын завсар одоо цэврүү үүсч хагарч байгааг та бүхэн харж байгаа. Мөн энэ уруулын ирэмгээр одоо маш нэнгэн шингэнээр дүүрсэн ийм цэвэр үүснийг харж байна. За энэ дээд хөхний толгой дээр бас ингээд цэвэр үүсч хагарч байна. Хамрын нүхэн дотор хүртэл цэвэр үүссэн байна. Энэ хилний өнгөр дээд хэсгээр одоо энэ цэвэр үүсч одоо хагарч байна. За энэ уруулын дотортлын хэсэг ирэмгүүдээр туурайны завсар одоо цэвэр үүсч одоо нөгөөт нь хагараад ярсцсан байгааг та бүхэн харж байгаа. За энэ маань хонь яман дээр үүсэх одоо шинж тэмдгүүдийг та бүхэнд харуулъя. Мөн л адилхан туурайн дээр нь одоо гарсан учраас одоо явах дурггүй. Имзэглээд одоо хөвцсөн байгааг та бүхэн харж байна. За энэ уруулын дотортлын хэсэгт одоо үүссэн одоо тэр цэврүүнүүдийг харуулж байна. Туурайны дээд ирмэгдээр үүссэн цэврүүг харуулж байна. Манай орны хувьд бол вакциныг одоо Оросын холбооны улс болон энтигээс одоо импортлж оруулж хийж байгаа. Манай орны хувьд одоо хамгийн эрсдэлтэй бүс болох зүүн бүсийг одоо эрсдэлтэй бүс гэдэг тэгээ завсрын бүс гэж голын төвийн аймагуудыг үзээд баруун бүсийг бол эрсдэлгүй бүс гэдэг тэндээс одоо малын гаралтай түүхийд гадаад руу худалдахаар төлөвлөж исэн боловч одоо харамсалтай нь одоо Баян Илгийн аймагт одоо
энэ өвчин онцлогдсон тэнд илэрсэн байгаа. Мөн одоо агаар туслын замаар одоо тарах бүрэн боломжтой учраас энэ аль шилжилт хөдөлгөөний хязгаарлах, мөн хорио цэрийн дэглэмийг чанд сахих зайлшгүй шаардлагатай байгаа. За мачид иргэд та бүхэн одоо саяны үзүүлсэн өвчнүүдийн шинж тэмдэг илэрсэн тохиолдолд яаралтай холбогдох мэргэжлийн байгууллагууд болон орон нутгийн засаг захиргааныханд хандах хэрэгтэй. Ингэснээр та бүхэнд учирч болох эдийн засгийн хохирлыг багасгах улмаар цаашдаа улс орны эдийн засгт хүртэл одоо чухал ачаал бүтэлтэй юм шүү гэдгийг сануулж хэлмээр байна. Та анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.